25 years ago, the United Nations designated October 17th the International Day for the Eradication of Poverty, what we now call End Poverty Day. The World Bank's twin goals are to eliminate poverty and to help boost shared prosperity. So we asked some of our staff here in the Mongolia office how their work contributes towards these goals. Here's what they had to say. Мэдээллийг хайдаг, шийдлийг төртөөгөө хамтран хайдаг, хамтран ажиллах бол маш чухал байдаг. Тийм болохоор би өөрийнхөө харилцаж байгаа ажлаараа дамжуулан иргэдийн ихтгэцээ оролцоо, бодит оролцоо дэмжиж ажиллаж байна. Ядуурлаас гарах хамгийн ихний алхам бол тухайн одоо өрхийн гишүүн бүр, гэр бүлийн гишүүд бүр өөрийнхөө өрхийн төсөө санхүүг бол их сайн мэддэг, сайн одоо удирдах зарцуулдаг байх хэрэгтэй. Тийм учраас миний одоо хийж байгаа ажил нэгсэндөө эдийн засгийн дүн шинжилгээний анализ тэр дундаа хэрэглээний үүний инфляцтай холбоотой дүн шинжилгээ анализуд бол хүн одоо ардад болон одоо өрхийн гишүүдэд өөрснийхөө төсөө өрхийн төсвийн талаар илүү гүн гүнзгий ойлголттой болохт нь тусалдаг гэж би боддог. Ending poverty would require good policies and strong institutions. My jobs at the World Bank is to contribute through studies and technical assistance to strengthen the government, you know, in designing and in formulating this policy. Миний зүгээс дэлхийн банкнаас гаргаж буй судалгаа тайлан үйл ажиллагааг олон нийтэд хэвлэл мэдээллийн байгууллагуудад болох боловсруулагч нарт хүргэхээр өөрийн хувийн нэмрийг оруулан ажиллаж байна. Би банкны үйл ажиллагааг ILPOD үр дүнтэй байхад нь тусалдаг юм байна. Дэлхийн банкнаас зохион байгуулж байгаа ядуурлыг боолох үйл ажиллагаанд өөрийнхөө хувийн нэмийг оруулан ажиллаж байна. Дэлхийн банкны зорилгыг та бүхэн мэдж авах ядуурлыг өөрчлөх дэмжлэг өсөлтийг авчрах. За энэ зорилготой хүрэхэд бол улсын газрын эдийн засгийн бодлогот зөвлөгөөх, хамтран ажиллах тулцсан үзүүлэх байдлаар эцэстээ дээрх хоёр зорилгод хувь нэмрээ оруулдаг гэж үздэг. Сөхөдөө ажиллах уу, байгаль орчин, эрчим хүч боловсруулах үйлдвэрлэл, нийтийн тээвэр бамс гэсэн салбарын төслүүдийг дэмжиж ядуурлыг бууруулах хийх үйлс багч гэсэн хувь нэмрээ оруулж ажиллаж байна. Бидний зүгээс бол Монгол улсад хэрэгжүүлж байгаа төслийн хөрөнгө нь зарлалтынхаа дагуу хэмнэлттэй үр ашигтай зарцуулагдаж байна уу гэдэгт анхаарч ажилладаг. За энхүү ядуурлыг бууруулах үр дэмжтэй өсөлтийг дэмжих чиглэлээр хэрэгжүүлж байгаа альва төсөл хөтөлбөрөөр ямар дүрм журмын хүрээнд одоо хэрэгжүүлэх вэ гэдгийг Монгол улсын засгийн газартай дэлхийн банк урьдчилан харилцан тохиролцдог. А эдгээр дүрм журмын хүрээнд хэрэгжилт маань явж байна уу гэдэгт бол бид бүхэн дэмжлэг үзүүлж ажилладаг. За миний хувьд эрүүл мэндийн боловсролын салбарт салбарын чиглэлээр ажилладаг. Эрүүл мэндийн салбарт цахим эрүүл мэндийн төсөл, боловсролын салбарт бага боловсролын чанар өдөм дэвшлүүлэх, боловсролын чанарын шинжилэл төслүүдийг хэрэгжүүлж байгаа. Энэ бүхнийг зохицуулж ажиллаж байгаагаараа би улс орны ядуурлыг бууруулах тодорхой хувь нэмрээ оруулж ийм гэж бодчихжээ.